Өмнө нь рапс экспортлоход гайлийн татвартай холбоотой ямар нэгэн хөнгөлөлт эдэлдэг байсан. Харин одоо 65 тонн буюу 1 вагон тутамдаа Монгол мөнгөөр 4-5 сая төгрөгийн хөнгөлөлт эдлэх боломжтой болж байгаа юм байна. Манай саасан хүн талын худалдааны хилцээрт нэгдснээр үндэсний аж ахуй нэгжүүд 2.9 тэрбум хэрэглэгчтэй томоохон зах зээлд 10,000 гаруй нэр төрлийн бараанд 5-100% хөнгөлөлт эдлэх юм байна. Ингээд хөнгөлөлтний ач тусвал манай Монголд орох экспортын бүтээгдэхүүний бүтээгдэхүүний тоо хэмжээ улам нэмэгдэнэ. Дээр нь энэ тариалга одоо энэ тариалга одоо араас одоо жишээ нь манай араас гэж байгаа. Өшөө ер нь олон төрлийн бараа байгаа юм даа надад чинь. Тэгэхээр эдгэрийн үнэмээ бас дотооддоо бас жоохон нэмэгдэх боломж үүсэж байгаа гэж бид хардж байна даа. Асна хүн далайн худалдааны хилцээрт нэгдснээр манай улс гадаадад зах зээлд хэлэх хөрөнгө оруулалт татах чухал ач холбогдолтой. Бизнес эрхлэгчид худалдааны түншээ төрөлжүүлэх экспортын бүтээгдэхүүний төрлөө нэмэх нөхцөл бүрдэж байгааг албаныхан онцолж байна. Манай улсын худалдааны хоёр том хөрш болох Бүгд Найрамдах Хятад Ард Улс, Бүгд Найрамдах Солонгос улс энэ хилцээрт байдаг. Тиймээс хоёр улстай хийж байгаа худалдаанд тодорхой хэмжээнд эергээр нөлөөлнө гэж албаныхан үзэж байна. Өөрсдийн улсууд руу импортлж байгаа өөрт хэрэгцээтэй байгаа бараанд хөнгөлт үзүүлэх эн хоорондоо худалдаа хийвэл хөнгөлт үзүүлэх энэ нөхцлөө зааж өгдөг, бараа бүтээгдэхүүнээ зааж өгдөг. За жишээ нь бол Хятад улс бол 2807 төрлийн бүтээгдэхүүний импортын тарифыг хөнгөлнө гэсч заасан байдаг юм байна. А Монгол улс бол Монгол улс руу орж ирж байгаа 366 төрлийн бүтээгдэхүүнд импортын тарифыг одоо хөнгөлт үзүүлнэ. 10-100% хөнгөлт үзүүлнэ гэсэн байдаг. Асна хүн талын худалдааны хилцээрийн гишүүн орнууд манай улсын гадаад худалдааны нийт бараа хэрэгтийн 70 орчим, экспортын 90 орчим, импортын 30% эзэлдэг. Асна хүн талын хөгжиж байгаа 6 орн өөр хоорондоо худалдааны хөнгөлөлт үзүүлэх зорилгоор Бангкокийн гэрээг анх 1975 онд байгуулсан. Сүүлд 2001 онд Хятад улс хилцээрт нэгдснээр цар хүрээгээ тэлж 2005 онд нэрийг нь Аз нохон талын худалдааны хилцээр болгон өөрчилжээ.